манай улсын хувьд энэ сар тахлын жилүүдэд заавал хийх үндэсний тоглолоор хийгддэг бага насны хүүхдүүдийг вакцинжуулдаг энэ үйл ажиллагаа маань тасралтгүй зохион байгуулагдсан хэдий ч хамрагдлалтын хувь тодорхой хэмжээгээр буурсан байгаа. Энэ хамрагдлалтын хувь буурах нь буцаад энэ вакцинаар сэргийлэгддэг халдварт өвчнүүд бага насны хүүхдийн дунд дэгдэл тэлбэрээр бүртгэгдэж хүүхдүүд маань өртөх эрсдэлтэй байдаг учраас одоо эцэг эхчүүд маань бага насны хүүхдүүд чинь вакцинадаа бүрэн хамрагдаж уу гэдгийг хянж үзээд хэрвээ хамрагдаагүй байх юм бол эрүүл мэндийн байгууллагуудтай хандаж өрхийн эрүүл мэндийн төв, сумын эрүүл мэндийн төвөд дандаж нөхөн хэлбрээр дархлааж болох бүрэн боломжтой.